Танаа нутаг байгалийн баялагийг ашиглах зөвшөөрөл засгийн газраас хин нэгэнд олгож, газар нутгаа орхин нүүх шаардлага гарвал сөрөг нөлөөллөөс зайлсхийх, бууруулах хувилбаруудын талаар тантай хэлэлцэх ёстой. Нүүлгэн шилжүүлэлтэнд өртөх орон нутгийнханд шийдвэр гаргахаас өмнө мэдэгдэж, боломжит хувилбаруудыг хэлэлцэж, сонгох боломжийг танд болон танаа нутгийнханд олгох ёстой. Сөрөг нөлөөллийг арилгах боломж огт байхгүй тохиолдолд та өөрийн хохирлыг барагдуулах, зохих хэмжээний нөхөн олгуур авах хэрэгтэй. Танай өрхийг өөр газарт нүүлгэсэн бол үүнийг нүүлгэн шилжүүлэлт гэнэ. Усан далан, цахилгаан станц, дамжуулах шугам болон бусад томоохон төслүүдэд газар, байгалийн баялаг ашиглах зөвшөөрлийг засгийн газар олгодог. Энэхүү төслүүд нь байгаль орчин болон нийгэмд сөрөг нөлөөлөл учруулах өндөр эрсдэлтэй байдаг. Эдгээр сөрөг нөлөөллүүдээс зайлсхийх боломжтой ба төсөл боловсруулагч нь аль болох нүүлгэн шилжүүлэхээс зайлсхийхийг эрмэлзэх ёстой. Томоохон төсөл хэрэгжиж эхлэхэд түүнд гурван тал оролцдог. Үүнд засгийн газар. Засгийн газар нь тухайн төслийг баталж нүүлгэн шилжүүлэлт болон төсөл боловсруулагчдыг хариуцлага татах зэрэг асуудалд чухал үүрэг гүйцэтгэдэг. Хоёр дахь тал бол төсөл боловсруулагч. Үүнд засгийн газрын байгууллага, инженеринг ба барилгын компани, банк зэрэг санхүүжүүлэгч байж болно. Гурав дахь тал бол нөлөөлөлд өртөж буй хүн ам юм. Үүнд төслийн шууд болон шууд бус сөрөг нөлөөлөлд өртөж буй танай өрх, орон нутгийнхан болон ойр орчмын орон нутгийн хүн ам орно. Нөлөөлөлд өртсөн хүн амыг хамгаалахын тулд төсөл боловсруулагч болон засгийн газар нөлөөлөлд өртсөн хүн бүрийн оролцоог бүрэн хангах үүрэгтэй. Үүнд эмэгтэйчүүд, залуучууд, уугуул хүмүүс, үндэсний цөөнх болон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хамаарна. Энэ үйл явцад бүгд оролцох шаардлагатай. Бүгд оролцсон тохиолдолд зохих нөхөн олгуур олгогдох маргааныг шийдэх боломжтой юм. Энэ нь мөн нөлөөлөлд өртөх хүмүүст өгөх мэдээлэл нь ойлгомжтой байх шаардлагатай гэсэн үг юм. Төсөл боловсруулагч мэдээллийг орон нутгийнхны төрөлх хэлээр аман хэлбрээр, мөн бичгэн хэлбрээр энгийн ойлгомжтой байдлаар өгч, орон нутгийнханд мэдээллийг тунгаан бүрэн ойлгох хугацаа өгөх шаардлагатай. Нөлөөлөлд өртөх орон нутгийнхан ямар хэлээр ярьдгаан төсөл боловсруулагчид мэдэгдэх ёстой. Нүүлгэн шилжүүлэлт албадан нүүлгэлтэнд өртөх хүмүүс тухайн үйл явцад нь туслалцаа үзүүлэх, өмгөөлөгч эсвэл байгууллага олж авах нь зүйтэй. Энэ бол маш чухал хилэлцээр ба нөгөө талд хүчрхэг нөлөөтэй хүмүүс байгаа. Сайн ч бай, муу ч бай, төсөл боловсруулагчийн хийж байгаа үйлдэлд хариуцлагыг хүлээлгэхэд өмгөөлөгч туслах болно. Төсөл боловсруулагч нь нөлөөлөлд өртөж буй хүмүүст үүссэн асуудлаар хандах хэрэгслэр хангах үүрэгтэй. Тэд нөлөөлөлд өртсөн хүмүүст тулгарч буй асуудлыг сонсож, хамтран шийдэл олохыг эрмэлзэх ёстой. Асуудлыг шийдвэрлэх явцыг ягштал баримтжуулах нь чухал юм. Төсөл боловсруулагч нь нөлөөлөлд өртөх, өртсөн, орон нутгийнхныг зөвлөлдөх уулзалт, цуглаанд очих, тээврийн хэрэгслэр хангах үүрэгтэй. Төсөл боловсруулагч нь нөлөөлөлд өртөх, өртсөн хүмүүсийг шийдвэр гаргахад оролцох эрхийг хангах ёстой. Тэд зорилттой бүлгийг хүлээн авч, орон нутгийнхан болон тэдний төлөөлөгчдөд хилэлцээр ярилцлага зохион байгуулж, мөн зөвхөн эмэгтэйчүүдийн бүлгүүдтэй хийх хилэлцээрийг зохион байгуулах ёстой. Чухал шийдвэр гаргах гэж байгаа тохиолдолд орон нутгийнхныг төлөөлж буй төлөөлөгч бүх хүмүүстэйгээ уулзаж ярилцсан байх ёстой. Орон нутгийнханд дотоод олон нийтийн хилэлцүүлэг явуулах хангалттай хугацааг шийдвэр гаргахаас өмнө төсөл боловсруулагч гаргаж өгнө. Төсөл боловсруулагч болон орон нутгийнхан эхний ээлжинд маргаан шийдвэрлэх арга хэлбэр, хэрэгсэл ямар байх талаар тохирсон байх шаардлагатай. Энэхүү хэрэгсэл нь орон нутгийнхан төсөлтэй холбоотой гомдол гаргах боломж бүрдүүлэх юм. Гомдол гаргаснаас хойш ямар хугацаанд асуудлыг шийдвэрлэх талаар бүгд тохиролцсон байх ёстой. Төсөл хэрэгжихэн тодорхой боломжтой төсөл боловсруулагч болон нөлөөлөлд өртөх хүмүүс хамтран ажиллаж эхлэх шаардлагатай. Энэ үе шатанд сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор төслийн загварыг өөрчлөх, эсвэл байршлыг солих арга хэмжээг авч болдог. Ингэснээр компани болон төсөл боловсруулагч асар их хэмжээний зардал хэмнэх боломж гардаг юм. Нүүлгэн шилжүүлэх арга хэмжээ нь боломжит бүх хувилбаруудыг судалсны дараа хамгийн сүүлд авах арга хэмжээ юм.
нүүлгэн шилжүүлэхээс өөр арга байхгүй тохиолдолд төсөл боловсруулагч эсвэл засгийн газар нөхөн олгуур олгож нөлөөлөлд өртсөн хүмүүсийг хамгаалах үүрэгтэй. Нүүн шилжих хүсэлгүй байхад мөн нөхөн олгуур олгоогүй, эрх зүйн болон бусад байдлаар хамгаалаагүй нүүлгэсэн бол энэ нь нүүлгэн шилжүүлэлт биш, харин албадан нүүлгэлт болно. Албадан нүүлгэлт нь олон улсын хууль тогтоомжийг зөрчиж байна гэсэн үг юм. Хэрэг хүмүүс нүүлгэн шилжүүлэлтийг зөвшөөрсөн бол төсөл боловсруулагчид нөлөөлөлд өртсөн хүмүүстэй хамтран нөхөн олгуур нүүлгэн шилжүүлэлтийн үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулна. Нүүлгэн шилжүүлэлтийн үйл ажиллагааны төлөвлөгөөнд нөлөөлөлд өртсөн иргэдийг зүй зохистой нүүлгэх, нөхөн олгуур олгох шат дараалыг тайлбарлан тусгасан байна. Энэ төлөвлөгөө нөлөөлөлд өртсөн иргэдийн төрлөх хилэнд орчуулсан хүссэн хүн унших боломжтой нийтэд нээлттэй баримт бичиг байх шаардлагатай. Дараагийн алхам төсөл боловсруулагч нь өрх бүртээ нүүлгэн шилжүүлэлт болон нөхөн олгуурын гэрээний хилцээр хийж эхэлнэ. Өрх тус бүртээ нүүлгэн шилжүүлэлтийн арга хэмжээний төлөвлөгөөнд тусгасан нөхөн олгуурын үнэлгээний аргачлал дагуу хилэлцээр хийнэ. Ингэснээр өрх тус бүр зохих, шударга нөхөн олгуур авах нөхцөлийг хангах юм. Нөхөн олгуур нь нөлөөлөлд өртсөн иргэдэд төслийн улмаас нүүрлсэн хохирлыг барагдуулах нөхөн төлбөр юм. Нөхөн төлбөр нь хоёр хэлбэртэй байдаг. Үүнд бит болон мөнгөн хэлбэр орно. Бит нөхөн олгуур олгож байгаа тохиолдолд төсөл боловсруулагч нөлөөлөлд өртсөн өрхүүдэд шинэ орон байр, нийтийн төвүүд барьж өгөх ёстой болон ус, ой, газар зэрэг байгалийн баялаг ашиглах боломж олгох ёстой. Тэд нүүлгэн шилжүүлэлтийн улмаас алдагдсан сургууль, эмнэлэг, сүм, зах зэрэг барилга байгууламжийг барьж өгөх ёстой. Бит нөхөн олгуурын хамгийн гол нөхцөл бол газар нутаг алдагдсныг газар нутгаар нөхөн олгох явдал юм. Мөнгөн хэлбэрийн нөхөн олгуур нь хохирлыг мөнгөн хэлбрээр нөхөн төлөхийг хэлнэ. Нөхөн төлбөрийн энэхүү мөнгийг байшин, барилга, байгууламж барих, газар ногооны талбай, жимсний мод, загасны тойрон зэрэг алдагдсан зүйлсэд олгоно. Мөн амжиргааны их үүсвэр болох газар тариалан, ан агнуур, гар урлал, ваарн эдлэл болон бусад алдагдсан эдийн засгийн үйл ажиллагааны нөхөн төлбөрийг олгоно. Газар ашиглан амьдарч байсан өрхүүдийн хувьд нөхөн олгуурыг мөнгөн хэлбрээр авах нь амжиргааг сайжруулахаас илүүтэйгээр ядуурлт хүргэдэг. Учир нь засгийн газрын олгож буй нөхөн олгуурын хэмжээнд зах зээлийн үнээс доогуур байдаг. Ерөнхийдөө мөнгөн олгуур нь шинээр барилга байгууламж барихад хангалтгүй байдаг. Учир нь төслийг дагах төслийн талбайн ойролцоо газар болгон материалын үн өсдөг. Гисэн хэдий ч орлого, ургац болон хоол хүнсээ алдсан хохирлыг нөхөхөд мөнгөн нөхөн олгуур олгох шаардлагатай. Энэ нь амжиргаагаа нөхөн сэргээхэд хангалтгүй юм. Орон нутгийнхан мөнгөн нөхөн олгуураас гадна мэрэгжлийн сургалтанд хамрагдахыг шаардах хэрэгтэй. Нөлөөлөлд өртсөн хүмүүс алдагдсан хөрөнгийн мөнгөн нөхөн олгуурын хэмжээ зах зээлийн үнэтэй тэнцүү байхыг магтлах шаардлагатай. Мөн иргэд усан сангаас загас барих, ойн дагалт баялаг түүх, бэлчээр ашиглахаа үргэлжлүүлэх, түүнчлэн төслийн үйлдвэрлэж буй цахилгаанаас ашиглах зэрэг эрх эдлэх хэлэлцээр хийж болно. Нөлөөлөлд өртсөн хүмүүс албан ёсны газар эзэмших эрхгүй ч нүүлгэн шилжүүлэлтийн нөхөн олгуур авах ёстой. Шинээр суурших газарт газар болон хөрөнгө эзэмших гэрчилгээ олгож, үүнд өрх толгойсон эрэгтэй болон эмэгтэй хүмүүс тэгш эрхтэйгээр гэрчилгээ олгоно. Барилгын ажил эхлэхээс өмнө нүүлгэн шилжүүлэлт хийж, нөхөн олгуур олгож дууссан байх ёстой. Барилгын явцад төсөл боловсруулагч нөлөөллийг тогтмол хянан үнэлэг шаардлагатай ба ингэхдээ өөрчлөлт тохиролцсон үе шат тус бүрт хийхээр төлөвлөсөн ажлын хэрэгжилтийг үнэлнэ. Нөхөн олгуурын хилцээрийн үед төслийн үе шат тус бүрт хийх ажлаа тохирч, эрх зүйн баримт бичигт гарын үсэг зурснаар төсөл боловсруулагч, банк болон засгийн газар өгсөн амлалтандаа хүрч чадаж байгаа эсхийг хянах боломжийг хангах юм. Нөлөөлөлд өртсөн иргэдэд цаг тухайд нь мэдээлэл өгч ажлын явцыг танилцуулна. Орон нутгийнхан шударга зохистой нөхөн олгуур авч чадахгүй байгаа тохиолдолд төслийн гомдлын механизмыг ашиглан нөхөрийг зохистой болгох гомдол гаргах хэрэгтэй. Энэ нь төслийн төвшин төсөл боловсруулагч болон нөлөөлөлд өртсөн иргэд хоорондоо асуудлыг шийдэж тогтсон харилцаанд сэв суулгахгүй байхад тусалдаг. Хэрвээ энэ төвшөнд асуудлаа шийдүүлж чадахгүй бол өмгөөлөгч, эсвэл хамтрагч төрийн бус байгууллагын тусламжтайгаар шүүхэд хандан шударга ёсыг тогтоолгож болно. Дээрх журмыг дагснаар орон нутгийн иргэд томоохон төслөөс учруулсан хохирлын нөхөн төлбөрт зохих нөхөн олгуурын багц авах боломж бүрдэнэ. Энэ үйл явцад танд эдлэх эрх байгаа гэдгийг ямагт санах хэрэгтэй.
Thank you.